Өнөөдөр Украинд болсоо харьцангуй залуу улсад тооцогдох боловч энэ улс олон мянган жилийн хамарсан баялаг түүхтэй. Зөвлөлт холбоот улсаас салан тусгаарлаж 1991 онд тусгаар тогтнолоо зарласан Украинд улс Орос болон Австрийн иргэшээлд 701 үтсэн юм а. Гэхдээ шинэ залуу гэхгүй энэ улсад олон асуудал хүндрэлөө тулгарч байгаагийн заримаас дурдхад Украины баруун нутгаар барууны орнуудыг дэмжигч иргэд байгаа бол зүүн нутгийн иргэд Орос улсыг дэмжин салан тусгаарлах дайныг өргнүүлсээр байгаа юм. Оросд нэгдхийн дэмжигч иргэд ихэвчлэн үйлдвэрлэл өндөр хөгжсөн Донбасс болон Кремийн бүс нутагт амьдардаг. Кремийн огийг 1954 он зөвлөлт холбоот улсаас Украин шилжүүлээ өгсөн байдаг боловч 2014 оны 3-р сард Орос холбооны улс салгаа авсан. Кремийн огийг салгаа авсны дараа Оросыг дэмжигч иргэд зэвсэг барин босч Донбассын бүс нутагт хоёрч бүгд найрамдах улсыг байгуулад байгаа юм. Украин Оросын хямралын сөрөг үр дагаврууд Европ таяр мэдрэгдсээр байгаа. Москвагийн зүгээс Украины газар нутгаар дамжуулан Европын орнуудыг хангадаг байсан байгалийн хийгээ хаана гэж мэдэгдэж байгаа бол Европын холбоо Орос холбооны улсыг эдийн засгийн хориг арга хэмжээг авсан нь Европ ТВ орнуудын хөдөө аж ахуй үйлдвэрлэлд сөргөөр нөлөөлсөөр байгаа юм а. Харин зүүн бүсэд үргэлжилж байгаа иргэний дайны улмаас энгийн иргэд амнасаа алдсаар байгаа. 2014 оны 7-р сард Амстердамаас Куала-Лумпурыг зорин хөөрсөн зорчигч тээврийн агаарын хөлөг дайнд ажинтай Украины зүүн бүсийн дээгүүр зорчигчдод пуужинд оногдсон сүрч 298 хүн амь алдсан. Киев болон барууны орнуудын зүгээс Боинг онгоцыг Оросын зүгээс босогчдод өгсөн пуужинд оногдсон гэж буруутгасаар байгаа боловч Москва энэ мэдээллийг эрс үгүйсгэсээр байгаа юм. 2014 оны 4-р сараас 11-р сарын хүртэлх хугацаанд Украины дайны улмаас 4000 гаруй хүн амь алдсан бол 824 мянган хүн орон гэрээсээ дайжаад байна.